За сая хүү хугацааны тухайд хэлсэнгүү яг чин бүрэн сайд дараа нь бас тодруулаад нэмэлт хариулт өгч нь үстэй. Тэгээ яг энэ зээлийг бол бид нар авах ёстой одоо бидний хувьд бол зайлшгүй хэрэгцээ шаардлага нь байгаад байгаа юм төсөл дээр бид нар хөрөнгө оруулалт авах гэж байгаа учраас гэдэг дээр бол бүрэн дүүрэн санал нэг ба. Зүгээр яг манай гадаад зээлийн үр хэмжээл нэмэгдээл байгаа л да жилээс жилд. Тэгээ би зориуд 16 онтой харьцуулж би асуусан. 16 онд нэг хүнд ноогдох манай өрийн хэмжээ 15 сая илүү тэгж хэлдэг байсан. Манай Монгол Ардын намынхан. Өнөөдөр одоо бараг 10 жилийн дараа 13 их найдаар нэмэгдсэн байна. Манай засгийн газрын зээл. За нийт гадаад зээлтэйгээ харьцуулбал энэ тоо илүү нэмэгдэнэ мэдээж. Тэгээ ингээд жилээс жилд нэмэгдээл идэг бидний өнөөдрийн нөхцөл байдал сайжрахгүй байгаа.